Та цусаа өгснөөр хүний амьнаас аварна. Та өөрийгөө ч эрүүл байлгана. Танаас цус авснаар цусны эргэлт тань сайжирч, зүрхний шигдээсээс өөрийгөө бүрэн сэргийлж чадна. Таны эрүүл мэнд ямар нэгэн эрсдэлд орохгүй. Монголын улаан загалмайн нийгэмлэг. Сайн байцгаана уу хүмүүстэгчдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бол Дэлхийн Донорын өдөр лээ. Энэхүү өдрийг жил бүрийн 6 дугаар сарын 14-ний өдөр улс орон даяар тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт үе үеийн хүндтэй доноруудыг уран оролцуулж байна. Та бүхэндээ бүгдээр нь бас энэ өдрийн мэндийг хүргэе. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Ахмад хүндэт донор бэлтгэл ахлагч Чулуун Баатаргаа оролцож байна. За түүний хувьд нийт 60 удаа 100 гаруй литр цусаа өгсөн эм хүндтэй донор. За цагдаагийн байгууллагт 30 гаруй жилийг ажилласан өдгөө гавьяаны амралтанд гарсан эм хүндтэй эрхэн бас оролцож байна. Дараагийн хүндэт донор нь наран туяа нийт 50 удаа 20 гаруй литр цусаа хандилсан. Одоогоор бүсийн онцлог эмчний төвийн эмийн сангийн ажилтан донорын холбооны дорнод салбарын тэргүүнээр бас давхар ажилладаг. Дараагийн хүндэт донор бол ганг мөрөн нийт 60 удаа 45 литр цусыг бас бусны сайн сайханд хандуулж исэн. 12 дугаар цэцэрлэгийн эмч үед амьдсан донор гэдгээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт хүндтэй донор болон урагдан оролцож байна. Дараагийн хүндтэй эрхэн бол оюун туяа нийт 30 гаруй удаа 12 литр цусыг бэлгэлсэн. Одоогоор Mobicom корпорацийн дорнод салбарын ажилтан. Дараагийн донор болоод нийт 17 удаа 7 орчим литр цусыг хандуулсан. Одоогийн эрхэлж байгаа ажил нь Улаанбаатар төмөр замын Баян Түмэн дасгийн их хэмжээний ажлыг гүйцэтгэж байна. Өнөөдөр бол донорын өдөр. Тэгэхээр яагаад ер нь энэ өдрийг уламжлалт жил бүр 6 сарын 14-ний өдрийг тэмдэглэдэг. Ер нь донорын холбоо ер нь яг хизээ байгуулагдсан юм бэ гэдэг энэхүү яриагаар бас өнөөдрийн нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна. Тэгэхээр донорын холбооны дорнод салбарын тэргүүн бас намтай ягчсан яриагаа эхлэе. За сайн байцгаана уу эрхэм хүндэт доноруудаа, эгэл баатруудаа. Та бүхэндээ олон улсын цусны донорын өдрийн мэнд хүргье. Энэ жилийн цусны донорын өдрийн ураа бол цусаа өгч бусдад амьдрал бэлгэлийн уран дор дэлхийн нийтээрээ тэмдэглэн өнгөрүүлж байна. За манай улсад донорын холбоо 1999 онд байгуулагдсан. Албан ёсоор байгуулагдаад манай аймагт 2014 онд манай салбар холбоо байгуулагдсан байгаа. Тухайн үеийн салбар холбооны тэргүүнээр ген ямбуу тэргүүнээр нь ажиллаад тэргүүлэгчдэр нь базаржав оюунтын нар хамтран ажилладаг байсан байгаа. Миний би донорын холбооны тэргүүний ажлыг аваад одоо 1 жилийн өр үцэх гэж байна. Тэгээ ерөнхийдөө донорын холбоо ямар өөр хүлээсэн байдг юм бэ гэхээр цусны донорын эгнийг бэхжүүлэх, шинэ доноруудыг дэмжиж ажиллах, мөн одоо доноруудын нийгмийн асуудлыг шийдэх, халамжийн үйлчлэгийг үзүүлэх эрүүл мэндийн салбарт бас хамтран ажилладаг байгаа. Манай донорууд Монголын хүмүүнлэгийн байгууллага болох улаан загалмайн нийгэмлэгийн нэгт хамтын ажиллагаатай ажиллаж идэвхтэй үйл ажиллагаанд нь оролцдог. Мөн эмнэлгийн байгууллага болох цусны төвд биечлэн оролцож цусаа бэлгэлэн ажилладаг. Нийт ер нь донорын одоо салбар холбоо маань 83 хүндэт донорыг эгнэндээ багтаасан. Үүнээс идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 30 донор нь одоо өнөөдрийн хүртэл цусаа бэлгэлж байгаа гэсэн үг тийм. Улаан загалмайн нийгэмлэгийн санаачлахаар донорын холбооны хууль батлагдсанаар хүндэт донорууд маань халамж үйлчилгээ хүртдэг. Мөн одоо Ахмад хүндэт донорууд маань одоо улсын чанартай аршаан соёлол амралтад 50% хөнгөлөлтөй амрах хэрэгтэй. Мөн залуу хүндэт донорууд маань бол 100% улсын аршаан соёл амралтанд бол амрах хэрэгтэй байгаа. Тэгээ мөн одоо залуу хүндэт донорууд маань нийтийн тээвэрт үнэгүй зөрчих хэрэгтэй мөн. Хүндэт донорууд өндөр насны хүндэт донорууд маань болохоор жилдээ төлөө нөрсний хөнгөлт болгоод 140 мянган төгрөгийн халамж үйлчилгээг одоогийн байдлаар аваад байгаа. Манай аймагт өнгөрсөн онд гэхэд 48 хүндэт донор маань төлөө нөрсний хөнгөлтөнд 6,720 мянган төгрөгийн хөнгөлт эдэлсэн. Мөн 8 хүндэт донор маань 1815
сая 815 мянган төгрөгийн одоо хөнгөлтийг бол эдэлсэн байгаа. Тэгэд ер нь донорын холбооны одоо энэ тэргүүний ажлыг аваад удаагүй байгаа мөртлөө өмнө бас тэнийг донор байсан юм байна гэж ойлгож байна л да. Тэгээ хизэнээс эхлээд ер нь та донор болсон хэдийн хугацаа өнгөрч байгаа юм. Яагаад ер нь бас одоо бусдад бэлгэлэхээр болов гэдэг талаар. За би бол хожуу одоо донорын инэнд дэлсэн хүн байгаа юм. Ер нь бол донор ер нь бүх улгийн хүн донор байж болдог. Би өөрөө 2 дугаар улгийн цустай 2004 оноос хойш би анх донор цусаа бэлгэлж эхэлсэн. Анх бол зөвхөн би өөрийгөө шинжилгээ хийлгэе. Би ер нь эрүүл байна уугүй юу гэдгээ үзье гэж бодож анх би донорт анх цус өгсөн байгаа. Тэгээд эрүүл байсан. Тэгээ манай цусны төвийн одоо эмчнэр маань та ерөөсөө эрүүл юм байна. Тийм учраас та донор болооч гэсэн саналтай байл. Тэгэл би донорыг нэн эргэл төсөлтөд орсон хүн байгаа юм да. Тийм. Тэгэхээр донор болсноор ер нь айгу бардам хүн ер нь их өөртөө арай ихтгэлтэй ер нь толгой дээгүүр айгу тийм бардам алхдаг болдог. Тэгээ ялангуяа хүндэт донор гэдэг болцлыг хангаад би маш их баярлсан. Яагаад гэвэл бидний нэг удаагийн өгсөн цусаар 3 хүний амийг авардаг. Тэр бид нар тэгэхээр ер нь бол донор хүн гэдэг бол ер нь эгэлгүй баатар хүмүүсээ л гэж би хувьдаа боддог байна. За хүндэт донорын болцлыг хангахад тусаа бэлгэлэгч донорууд маань 35 болон түүнээс дээш удаа өгсөн тохиолдолд хүндэт донорын болцлыг хангадаг. Ер нь өнөөдөр манад одоо 70-аас 100 удаа цусаа бэлгэлсэн хүрэл донор манай Доронтын одоо донор дотроос 2 хүн байна. Хүрэл донор цаашлуул мөнгөн донор, алтан донор гэж байдаг. Залуу хүмүүс бол багасаа одоо өнөөдөр Монгол улсад хамгийн залуу хүндэт донор 21 дэх хүн байна. Тэ? 21 настай. Тэгэхээр ер нь бол залуучууд одоо өнөөдрөөс эхлээд ер нь та бүхэн хэнд ч одоо хийсч ирдгүү гамшигын өмнөөс хонда сөр зогсохын тулд залуу хүмүүс бол маш идэвхтэй цусаа бэлгэлэх хэрэгтэй л гэж уриалах гэж байна. Та өнөөдөр хонда цусаа бэлгэлснээр хүнд 3 хүний амийг орно нэг удаа цусаа бэлгэлгээд. Тэгэхээр бас өнөөдрийн энэхүү нэвтрүүлэгт бас улаан загалмай хорооны дид дарга саран тулгын гишүүн оролцож байна. Тэгэхээр улаан загалмай хороо за донорын холбоог бас анх бас үүсгэн байгуулжсан гэдэг тухай тийм яриа байдаг. Тэгэхээр улаан загалмай за энэ донорын холбоо хоёр одоо ямар хамтын ажиллагаатай яагаад ингэж холбогдох болов энэ талаар та мэдээлэл. За юун төрөнд бас одоо хүний амь насаа аврах Ариун Үйлсэд нэгдэж байгаа нийт доноруудаа бас энэ дэлхийн цусны донорын өдрийн баярын мэндийг нийт улаан загалмай хорооны удирдлага улаан загалмай хорооныхоо хамт олонны өмнөөс баярын мэнд хүргье. Тэгэхээр улаан загалмай байгууллага бас яагаад энэ одоо цусны донорын үйл ажиллагаанд оролцдог вэ гэхээр улаан загалмай байгууллага үндсэн чиг үүрэг маань өөрөөсөө хүмүүнлэг үйл ажиллагаа зохион байгуулах байдаг. Тэр агуулгаараа ер нь хүний амь насаа аврах те одоо яаралтай гамшиг осол болсон үед цус цусан бүтээгдэхүүний нөөцийг нэмэгдүүлэх одоо үйл ажиллагаанд үндсэн зорилгынхаа хүрээнд зөвхөн одоо Монголын улаан загалмайн нийгэмлэг биш олон улсынхаа түвшинд манай олон улсын улаан загалмай бас ингэж оролцож ажилладаг юм байгаамаа. За анхлын 6 сарын 14-ний өдрийг бас яг дэлхийн цусны донорын өдрийг болгож тэмдэглэж өнгөрүүлэхтэй холбогдуулж бас 2003 оноос эхэлж бас энэ өдөр маань тэмдэглэж өнгөрүүлж исэн түүх байдгийг. Тухайн үедээ яг энэ дэлхийн одоо нөгөө хүний цусны бүлгийг одоо анхлан тодорхойлж Нобелийн шагнал хүртсэжсэн Австрийн эрдэмтэн ихэмж Карл гэдэг хүний одоо дурсгалыг хүндэтгэж тэр хүний төрсөн өдөр өөрөөр нь одоо тий дурсгалыг хүндэтгэж энэ өдрийг ингэж олон улсын улаан загалмай улаан аврагын сар нийгэмлэгүүдийн холбоо олон улсын одоо цусны доноруудын холбоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагад хамтран санаачлаг гаргаж бас энэ өдрийг тэмдэглэж өнгөрүүлж исэн ийм түүхтэй байдаг. За улаан загалмайн хувьд донорын холбоо за дээр нь одоо яг манай бүсийн онцлогын амжилтны төвд байрлах цусны салбар төвтөгөөр донор элсүүлэх за цусны донорын цусан бүтээгдэхүүний одоо нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр бид нар одоо маш олон жилийн түүхтэйгээр хамтарч ажиллаж байгаа өнөөдрийг хүртэл улаан загалмайн хувьд донорын холбоог анх үүсгэн байгуулах хувьд яг дээхэн үед бол улаан загалмайн дэргэд донорын зөвлөл гэж байдаг байсан. Яг Дорон тамиг улаан загалмайн хорооны дэргэд яг донорын холбоо 1990 улсад 99 он те 99 онд байгуулагдсанаас хойш яг манай Дорон тамиг улаан загалмай хорооны дэргэдэх донорын зөвлөл маань өөрөө бүтцээрээ одоо Монголын донорын холбооны салбар зөвлөл болёо гэж ингэж 2014 онд ингэж донорын холбоо
байгуулагдаж улаан загалмай цусны салбар төв те энэ одоо манай бас ялангуяа доноруудын санаачлагаар энэ бол бүр ингэж дорн тамиг салбараа нээжсэн ийм төвхтэй юм байна. За Чулуунбаатаргийн хувьд бол нийт 60 удаа за 100 гаруй литр цусыг хандуулсан ийм бас ариун түүхтэй хүн байна. Тэгэхээр та ер нь анх хэдэн наснаас эхлэн цусаа хандуулж эхэлсэн? Яагаад ер нь цусны ийм донор болно гэж шийдсэн юм бэ? Энэ тухайга бас манай үзэгчдэд ярь. За юуны өмнө дорнот нутгийн таана өдрийн амар мэндийг эрий. Би 1973 онд шинжилгээ өгч явж яваад тэгээ цусны станцын дарга Бадам ханд гэж эмч байсан. Тэгээ бид нэр тэгээ таарад очи яаж явна гэ яах би нэг шинжилгээ өгч явна. Очи тэгвэл шинжилгээгөө авчаад наашаа ороод ирээрэй. Тэгээд орсон тэгээ чи юу н одоо манай залуу хүн байна. Нэгд чи хөтэ гадаа явдггүй хотын төвд байдаг. Би тэр үуч гал хамаандад байсан байхгүй. Хотын төвд байдаг. Яагаад гэвэл одоо шөнө ороод уутахад чи нэг гэртээ байгаад байхалгүй. Тэр сайн ч одоо бас учрыг олохгүй одоо зааж хэдгэцүү үгүй ч хэдгэцүү. Тэгэл 73 онд байсцээ. Тэгээ Үйлсэд ерөөсө 73 онд Үйлсэд эхлээд шин донорудаас 250 грамыг авдаг байсан л да. Одоо яг хэдийг авдгийг мэдэхгүй байна би. Бидний үед бол 250-ыг авна. Тэгээ тэр чинь нэг жил 2 жил яваад нөгөө грамаа нэмэн. Багваагаар хооноо 250 байсан 300 ч болох юм, 400 ч болох юм. Жилээр л нэмээд явдаг. Тэгээ 500 л өгдөг ус. Тэгээ явсаар байгаад сүүлдээ одоо их гэцөө тарч одоо би өөр албан ажилтай. Одоо тэгээд одоо эмчтэй хэлнэ. Одоо Бадам ханд эмчтэй, цусныхаа эмч. Ерөнхий эмчээр нь 90% эмч байсан. Месси эмч. Энэ хоёртай хэлнэгүй. Та нар намайг байна одоо өдөр дуудаж болохгүй. Шөн дууд. Шөн 12-оос хойш дуудъя шүү. Гэхдээ чи би ч нөө ажилтай цэргийн хүн учраас наад чинь одоо тэг зай гаргахгүй. Тэгэхээр чи одоо чи та эмчтэй одоо хэлнэ шүү дээ. 12 цагаар хойш дуудахыг бодоорой. Тэгээ манай хэд ч яг одоо тэгэл заал. Тэгээд л явсаар байгаа. Тэгээд 82 хон онд чи одоо анхныхаа донорын хүрэл медалийг авч байлаа. 82 онд аваа тэгээд 87 онд болох тэр юуг авсан. Хүнд донор авсан. 89 онд болох тэр улаан загалмайн 5 дугаар үд төлөөлөгчөөр оролцоод. Тэгээ одоо энэ төлөөлөгчөөр эдгээр оролцоод тэгээд Улаанбаатарт очиход чинь одоо энэ цусны станцын эмч ерөнхий эмчээр нөөрхийн месийн бүрүүжөө энчон байсан. Цусны станцын эмчээр нь генма байсан. Тэгэл одоо бид тэгээд сэрэг дашуулуураас сүүний донор нэг явсан. Ингээд нэг 4-5 хүн явсан юм аа орхи. Тэгээ бид нар ч одоо тэгээ хотод очиад улаан загалмайн нэг 2 өдөр хооролцсон. Тэгээ тэрэн суучаад тэгээд нааш ирсэн. Тэгээд энэ хооронд чинь би одоо нэг 55-аас 60 удаа л үнгөө цус өгсөн юм байна. Нийт би 21-2 жил өгсөн юм шиг байна. Донор болоход бол гоё л доо энэ ч одоо өвчин зовлон өрөхгүй сар болоод эмчт үзүүлнэ. Шинжилгээ хийлгэн. Бүх юм ерөөсөө юунд очиж эмнэлгийн мэдэлд очиж байгаа юм шиг. Тэгээд ямар ч энэ эмнэлгийн хүлээ авахар ингээл гүгөөд ороход хөөрхөн амт. Манай донор гэж совилогчч тэр асаргч тэр эмчч тэр яасан үзүүлгийг. Тэгээд одоо шинжилгээг үл ерөөсө сар болгон бид нэр хийдэг авдаг байсан. Тэгээд тэрний үндсэн дээр одоо өдий бол тэр гоё эрүүл тонх сайхан явж байна. Заавал донор хөнгөд тустай хүн байдгүй байхгүй юу? Нэгдүгээр үлгэн хүнч донор байж л байдаг, 2, 3, 4 бүгд донор эднэр бол. Ер нь бол одоо тэгээ өөрийнхөө чадал чинээгээр ард түмэндээ бас нэг одоо хүргэж байгаа тусна бидний хүргэж байгаа тусна энэ шүү дээ. Бас нэг дарамттай ард түмэнд чадхаараа хэдэн минутаа туслаад дэм өгөөд ингээ явбал ус зүгээр юм уу? Тэгээ хамгийн гол нь одоо тэгээ залуучуудыг л одоо энэ сайхан залуу наснаа л одоо донортээс цусаа өгч байгаарэ гэж уриалмаар байна.
Тэгээ би ч одоо сэргэлэнд цагаава, баяуул, болгон, хөлбөмбөр эднэрт чи хөдөөний донор явдаг байлаа ш тэр үчир одоо цусныхаа эмчийг аваад цусны эмчээ аваад тэгээд одоо нэг дөрвөний машин суугаад одоо тэгээд хөдөө суманд очиж ш хөдөө суманд очиход чинь одоо тэр үчи хөөрхий дарамтайхан чинь бүгд л лаатай л өөхөнд ингээр л байсан үе шүү дээ. Тэгээд одоо тэр тухайн үед яг нэг эмнэлэг нь мотор хасаа жижиг. Тэр мотортой. Тэгээд одоо хөдөө очиод нөгөө эмч маань месси эмч таард юм уу эмэгтэйчүүдийн эмч таард юм айл нэг нь ороо явчихна. Тэгээд би өдөр гадаа коридор сууж байна. Тэгэл одоо за цуслангууд л одоо нөгөө цусныхаа эмчигээ аваад говцоо өмсөөд тэгээд тэр цус авдаг өрөөрөөгөө орно шүү дээ одоо. Тэгээд тэнцэн ороо тэгээд яг одоо тэр хүн тэр саад өвчтөн одоо ямар хэдэн литрийн цус хэрэгтэй байдгийг тэгээд би бол эхний удаа бол нэг 5-ыг л өгнө. Тэрнээс илүү бид нар бол барахгүй шүү дээ. Өдөр шөнөгөө гадаар явж байна. Ажил төрөлтэй. 500 бол өдөрт агцсан тав байдаг байхгүй бид нарт бол. Тэгээ ингээд явж ирсэн. Тэгэл одоо зөндөө олон хөдөө сумдуудаар дуудлаганд хөрхий одоо тухайн үед сайхан эмч нартай мөр зэрэгцэн явж илаа. Одоо өнөөдөр яг манай эмч нар одоо зарим ч байгаа л ах, зарим ч одоо тэгээд одоо мөнгө олсож үзсэн хүн байдаг л. Одоо таарлахгүй бид нэр өрөөс. Бодвол байгаа л ах. Яг сандарсан үед яах юм бол тэгээд энэ 30 хэдэн донор 80 хэдэн донор юу ч биш шүү дээ. Хамгийн аюултай. Тэгтэр үлээрээс одоо бүх цэргийн ангиудыг бүх энэ хүчний байгууллагуудыг бэлэн байдалд бол ерөөсөө зовсын бэлэн байлгаж явах хэрэгтэй. Тэр цаад иргэн бол иргэнийхээ үүргийн дагуу үүргээ гүйцэтгэх нь эмчүүл авдаг юм бол авдаг юм байгаа. Ийм л байх хэрэгтэй байдаг. Тэгээ одоо ерөөсөө хамгийн гол нь л одоо цусны имийг л сайжруулах гол чухал. Аюултай шүү. Гаяа шагналаас хамгийн үнэтэй нинэ, хамгийн үнцэнтэй нинэ. За одоо та ажигаа нэрлэх үү? Одоо би хамгийн үнэтэй нь одоо энэ л энэ да өөрөө. Энэ хүнд донор. Тэгээд одоо хамгийн одоо бидний хамгийн одоо шүтэж явдаг эд шүү дээ. Тэгээд энийг зүүчгээд ингээд яаж явах тал бас сайхлаа. Яг тэр цэргийн газар ажилласан нь бол зөндөө байна уу? Тэрийг үл яг одоо тэгээд хамгийн гол нь одоо тэр хүнд донор болчиход явж явах бас зүгээр шүү. Гангмын хичээвд бол одоо үе дамжсан бүр юм хүндэт донор байгаа. Тэгэхээр үе дамжсан за ээжийнхаа тухай за тэгээ сайхан эгчнэрийнхаа тухай бүгд ингээд донор байсан гэж чинь энэ талаараа сайхан дурсамжаа бас бидэнтэй хуваалцсан. За миний ээж бол одоо 1964 оноос 1985 он хүртэл эрүүл мэндийн байгууллагт одоо тэр үеэрийнх бол төргийн тусламжийн станц одоогоор бол 103-т жолоочоор ажилладаг байсан. Тэгээ тэр үедээ бол одоо донор тэр үеийн донорч нь бол нөгөө нэг баталгаажсан донор гэдгээр шууд нөгөө аваад хийдэг байсан. Тэгж хийдэг байсан. Ээж маань бол донор. Тэгээд тэрний дараа хамгийн том эгч маань хүүхдийн больницын совилогч. Тэгээд тэр эгч маань бас Монгол улсын хүндэт донор. Одоо гавьяаны хамралтанд байгаа. Дараагийн эгч маань болохоор бас ээж маань өндөр насныхаа тэтгэврдээ гарахдаа 1985 онд ган чимэг гэдэг эгчийг маань төрний жолоочоор машина өгөөд өвлүүлээд тэгээд тэр эгч маань бас төрний жолооч хийжгаад бас донор болоод хүндэт донор байж донор болон одоо донор болсон. Тэгээд одоогоор бол одоо орхины орондоо очсон. Тэгээд тэрний дараа би дөрөвдөх донор нь 1982 онд Дорнов аймгийн Анх ухааны дунд сургуульд очиод тэгээд тэр үед л оюутнуудаас бол ер нь бүгд л ер нь донорт элсүүлээд эрүүл мэндийн үзлэгт оруулаад донорт элсүүлээд донорын игнэнд орж исэн бид нэр тэгснээрээ бол бид нар өнөөдөр бусдад амьдрал бэлгэлж байгаа гэдгээр бол хамгийн учир утгатай хамгийн сайхан үйлс гэж боддог. За тэгээд би 1982 оноос за 1986 90 он хүртэл 86-ад Дорногов аймагт 4 жил тусаа бэлгэлээд тэрнээс хойш төгсж ирээд 1986 онд 86-аас 90 он хүртэл хөдөө тэг их хэрэгч байгаа юм чир хөдөө ажиллаж байгаа. Тэр хоёронд нь жоохон тасраад тэгээд 1990 оноос
аймгийн төв чилжиж орж ирээ тэрнээс хойш бол тасралтгүй цусаа өгөхөд одоо хүртэл цусаа бэлгэлж байна. Тэгэхээр гэр бүлээрээ бас эмнэлгийн байгууллагад ажилладаг юм байна. Ер нь эмнэлгийн байгууллагын бас их цусаа хандлагдаг тухайн үед тийм байсан байна. Тэгэхээр тэр талаараа яриад таны бас ингээ хамт ажиллаж байгаа мөр зэрэгцээ явж байгаа нөхөдд нь бас хэрэг цусаа хандлагдаг. За ер нь цусны донор гэхэд ер нь эмнэлгийн донорууд бол маш олон байдаг. Ер нь эмнэлгийнх ер нь хамгийн түрүүнд л ер нь цусаа өгөөд л ер нь хугацаанд л болсон л байвал ердөө л дараа ажилтай ч байсан, ажилгүй ч байсан, ээлжтэй, шүний ээлжтэй ч байсан ер нь цусаа ер нь бэлгэлж шууд юу яадаг. Одоо цусаа бэлгэлдэг. Тэгээд ер нь манай би өндөр 2016 онд өндөр насныхаа тэтгэврт гарсан ч гэсэн би халдвартын больницад ажиллаж байгаад тэтгэвртээ гарсан байхгүй. Тэгээ манай халдвартын больниц бас аймгийн улаан загалмайн холбоотойгоо амар хамтарч ажиллаад бүгдээрээ одоо хамт олноороо бүгд онцгой гишүүнээр хэлсэж бас улаан загалмаатай хамтарч ажиллаж тэнд манад бас 10 хэдэн донор халдвартын больницад байдаг. Шав донор хүртэл би халдвартын больницад би одоо 12 дугаар цэцэрлэгт би эмч хийдэг ч гэсэн бас шав донор бас хоёр шав донор төрүүлсэ. Ингээд цааш нэгэ хэлэхэд ер нь бусдад амьдрал бэлгэлээрээ залуучууд минь гэж бас уриалмаар байна. Таны хувьд бол одоо Улаанбаатар төмөр замын Баян Түмэн засгийн ерхий одоо их хэмжээр ажиллаж байна. Тэгэхээр танай хамт олон за хэр их одоо энэ тусаа хандуулахаа энд хэр их идэвхтэй оролцдгийг. За та бас өнөөдөр залуу донорын төлөөлөл болоод оролцож байгаагийн хувьд хизэнээс эхлээд тусаа өгч эхлэв. Яагаад ер нь донор болохоор шийдсэн бэ? Энэ талаар бас яриагаа. За самбацсан. Дэлхийн цусны донорын өдрийн мэндийг хүргье. За би нэгдүрүүлгийн цустай өнөөдрийн байдлаар яг бүртгэгдсэн яг 17 гэж байгаа боловч оюутан багтаа 2002-3 оны үед оюутан багтаа өгчээсэн. Тэгээд сүүлд одоо энэ 14 оноос өг явж байна та 7 литр цус өгчөд байж. За тэгээд энэ яагаад энэ өгч байгаа юм бэ гэвэл амьдын хацлыг л үзүүлэхгүй гэж бид соогдолтой. За ингээд нийтдээ Түмэн замын ажилчдаас бол 10 гаруй ажилтныг одоо шав донор гэх юм уу эсвэл байгаа. Тийм да. Тэгээд цаашлаад донор гэж явж байгаа улаан загалмаатай Үйлсэд одоо онцгой гүшүүн тэгээд энэрнгүү медалийн авчид явж байна. Тий. 239 улаан загалмаатай Үйлсэд. Тий. Тэгээд одоо энэ дагаа шинжтэй нь одоо тий энэ данд бол улаан загалмаагийн шагналууд байна. Тэгээд одоо бүр улаан загалмаатай цаашлаад одоо гамшигын центрын гишүүн гэдэг одоо цоллогдож явж байна да. Оюун тээгчид бас хамгийн залуу донор гэж бас явж байна. Тэгэхээр залуу донор мөртлөө нийт бас 30 гаруй удаа цусаа хандуулсан байна. Тэгээд анх хизэнээс бас цусаа хандуулж эхэлж байна. Хэдэн жил ер нь таны хувьд цусаа хандуулж байна? Донор болоод байгаа. За би бол анх 2008 оноос хойш л донорын игнэнд нэгдэж цусаа бэлгэлсэн байгаа. За хамгийн анх бол одоо эмнэлгийн шар эмнэлгийн одоо подолд цусны салбар банк гэж байхад алтан цэцэг хэмжээ үед бол анх хэрлэн гэж найз хчээгээ дагаж очиод цусаа өгч одоо цусаа бэлгэлж донор болсон. Цусаа бэлгэлэхэд бол өөрөө давхар ингээд эрүүл мэндийг хянчдаг байгаа. Биднээс цус аваад өөр хүнд зарлахын өмнө заавал бүх төрлийн шинжилгээ авч ээж одоо энэ хүний цус эрүүл байж ээж өөр хүнд зарлгана тийм болохоор би бас өөрийнхөө эрүүл мэндийг давхар хянж байгаа. Тийм үднээс бас цусаа өгж байгаа. Нэг удаа цусаа өгөхөд бол 3 хүний амь насыг бол авардаг байгаа. За дэлхийн цусны донорын өдрийг бол жил болгон 6 сарын 14-ний өдөр тэмдэглэдэг. За энэ өдрөөр бол бид нар бол одоо доноруудтайгаа уулздаг, агаар салхинд гардаг, сургалт энэ төр бол хийдэг. За цусаа өгөхөд бол ямар ч бүлгийн цустай хүн бол очиад өгж болт юм хэлээ. За тэгээд одоо бол манай цусны салбар төв бол бүр гоё төгчсөн, төгчлөлт сайтай одоо эмчнэр, совилогч нар маань бүр ингээд одоо сайхан хүлээж авдаг тий. Донорууд маань бүр нэмэгдэж байгаа. За тэгээд одоо ингээд донорын холбоонд дэлсээд одоо нэгүүлсэл медаль шилдэг залуу гэдэг ингээд тийм медаль өдр шагнуулаад
Ингээд явж байгаад бол маш их баяртай байна. Одоо улсаас нэг актер том гаяа шагнал байхгүй ч гэсэн одоо өөрийнхөө халуун бүлээн цусыг хүнд бэлэглээ тийм шагнал авч байгаа гэдэгт бол их баяртай байгаа. Ер нь бол манай аав бол бас залуудаа цусаа бэлгэлж исэн байлээ. Тэгтээ яг бүр юм хүндэрт донор болох хэмжээнд бол биш. Тэгтээ ингээд хаяа ингээд өгдөг. Тэгэл аав маань ярьдаг гэсэн хүнд л ер нь хэрэгтэй амьдрах хэрэгтэй. Тэрийг одоо бас үргэлжлүүлж байгаа ч гэх юм уу тий. Жил бүр тэмдэглэн өнгөрүүлдэг гэж юм. Тэгэхээр за дан ганц ингээд та бүхэн цусаа хандуулахаасаа илүүтэйгээр ямар нийгмийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцдгийг, ямар одоо донорын холбоо ямар үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг, дан ганцтай нэг цус бэлгэлэхээсээ илүү ямар үйл ажиллагаа зохион байгуулдаг вэ? Ер нь холбоо бол улаан загалмаа цусны одоо салбар төвтэйгээ хамтраад доноруудынхаа дунд одоо зугаалга, тэмцээн, уралдаан, сургалт, сурталчилгаа тиймэрхүү хэлбэрүүдээр ер нь жил болгон ер нь тийм үйл ажиллагааг бол зохион байгуулдаг. Яг энэ жилийн хувьд бол манай донорын холбоо улаан загалмай цусны төв нийлээд доноруудыг сурталчлах, алдаршуулах тэр тал руугаа маш их анхаарч ажиллаж байна. Манай Баатар гэдэг хөрөл донор байгаа. Манай хүнд донор тэр Баатарын охин бас цусаа бэлгэлдэг. Ер нь бол одоо цаашдаа ер нь донорын холбоо одоо манай энэ хүнд донорууд өндөр наснд гарсан одоо өндөр доноруудыг үе залгамжлаад өөр хүүхдээр нь өгөөл гэр бүлээрээ донорууд бас байна. Үе залгамжилсан доноруудыг маш сайн одоо сурталчилж сургалт явуулж төрүүлэх цаашдаа мөн одоо манай гангаа мөрөнгийн хувьд бол ээж нэгчин гэ бүгд ингээд үед одоо гэрээрээ одоо донорууд байгаа шүү дээ тийм байгаа. Манайд бол бас үед амжсан гэр бүлийн одоо эхнэр нөхөр хоёроо өгөөл бүр эгчдүүсээрээ тийм одоо ер нь тэр цаашдын ер нь өөр юугаа ажиллагаагаа бол ер нь бид нар үед амжсан доноруудыг маш сайн одоо бэлтгэх, төрүүлэх, залуу үеийг донорын игнэнд элсүүлэх, донорын ач холбогдлыг одоо залуу үедээ сурталчлах, сургууль сурчлагыг бол манай цусны төв улаан загалмай хор бол маш сайн хийдэг байгаа. Тийм учраас ер нь бол Монгол улсын хэмжээнд сар болгоны 3-ны өдрийг цус бэлгэлэх өдөр болгоод одоо явж байгаа гэдгийг та бүхэн бас хэвлэл мэдээлэл телевизээр бол бас харсан байхаа. Тэгэхээр Дорн аймгийн хувьд сүүлийн 5 жил эхийн дэглэгүү ажилласан гэсэн мэдээллийг би бас бэлтгэжсэн л да. Тэгээд энд болохоор бас хүндэт доноруудын цусаа хандуулж байгаа хүмүүсийн энд ач тус хамгийн их байгаа гэж бодож байна. Ер нь тэгээд энэ цусны одоо салбар төвийн одоо үйл ажиллагаа хэрхэн явагддгийг энэ талаар бас тэгээд энд бас төрийн байгууллагууд бас маш их идэвхтэй оролцдог. Нэг одоо ингээ байгууллага хамт олноороо бас ингээ цусаа хандуулаад яваад байдаг тийм. Ямар байгууллагууд одоо ер нь маш их идэвхтэй үүнд оролцож байна. Энэ талаар хариултыг бас Тэгэхээр ерөнхийдөө Дорн тамгийн улаан загалмай хороо аймгийн одоо бүсийн ажиллагаа эмчилгээний төвийн цусны салбар төв өдөр тутамдаа байнгын хамтын ажиллагаатай байдаг. Тэгээд бид нарын хамтын ажиллагааныхаа хүрээнд бас мэдээлэл байнга солилцож байдаг. Тэгээд цусны салбар төвөөс авсан мэдээллээр өнөөдрийн байдлаар манай Дорн тамгийн хэмжээнд 1800 орчим одоо бүртгэлтэй донор байдгаа гэсэн тоо байдаг. Тэгээд энэ маань өөрөө манай Дорн тамгийн нийт хүн амын 1.8%-ийг одоо эзэлж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө одоо олон улсын жишгт олон улсын хэмжээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөснөөр одоо тухайн бүс нутаг тухайн улс орны нийт хүн амын одоо 2-оос 5%-ийг одоо цусны донор эзлэх юм бол одоо ямарваа нэгэн гамшиг осол одоо гинтийн шаардлагатай үед тухайн улс орн маань цусныхаа нөөцийг бүрэн хангаж чадна гэсэн юм одоо зөвлөмж байдаг. Тэгэхээр энэ агуулгаараа манай Дорн аймаг бол яг одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжөнд нэлээд ойрхон очиж байгаа. Нэг талаасаа нөгөө талаасаа яг энэ 2-оос 5% гэдэг үзүүлэлтэд манай Монгол улсын хэмжээ бусад аймаг орон нутагтай харьцуулахад яг улсын дунд ч бас манай аймаг нэлээд дээгүүр явдаг. Тэгээ энэ нь магадгүй эргээд нөгөө бүсийн ажиллагаа эмчилгээний төв цусны салбар төвийн маань бас үйл ажиллагааг улсын хэмжээнд одоо нэлээд шилдэг болох тийм нэг сүүлийн одоо 2-3 жил тасралтгүй нэг 2 дугаар байранд ороход ч юм уу бас нэлээд гол үзүүлэлт байгаах гэж бодож байна.
Хоёрдугаарт нь яг бас нөгөө донор эсвэлх үйл ажиллагаанд манай төрийн байгууллагууд маш идэвхтэй оролцдог. Жишээлбэл сая нарамтяа тэргүү хэлж байна. Эрүүл мэндийн сайдын тушаалаар сар болгоны 3-ны өдрийг үндэсний цусаа өгөх өдөр болгоод сар болгоны 3-ны өдөр одоо иргэд аж ахуйн нэгж байгууллагууднаас сайн дураараа ингэж цусаа ингэж хамт олноор очиж өгдөг. Тэгэд яг манай Дорнот аймгийн хувьд 2018 оныхоо одоо яг энэ үндэсний цусаа өгөх нээлтийн үйл ажиллагааг манай Дорнот аймгийн засаг дарганы тамгын газар ахлан бас өөртөө санаачилж байгууллага хамт олноор очиж ингэж цусаа сайн дураараа хандвалж исэн. За үргэлжлүүлээд манай Хэрлэн сумын одоо засаг дарга мөнгөтөр Хэрлэн сумын засаг дарганы тамгын газрын хамт олон бас одоо байгууллагаар ингэж цусаа өгч исэн. Ийм бас сайхан одоо үйл явдлууд өнгөрсөн хугацаанд болсон. За мөн манай зэвсэг түвшний 327 дугаар анги бие бүрэлдэхүүнээр ажилтан албан хаагч нар за тэгээд хугацаа цэргийн албан хаагч нар тэг 132 дугаар ангитай хөлийн цэргийн за тэгээд татврын газар хаан банк гэх мэтчлэн нөгөө дурдвал бас байгууллага үлдээч магадгүй. Ерөнхийдөө бол яг төрийн байгууллагууд ер нь одоо халамжийн газар тэг хөдөлмөр халамж үйлчилгээний газар гэх мэтчлэн ерөнхийдөө яг сар болгон л одоо нөгөө улаан загалмай хорон дээр тодорхой график гарсан байдаг. Бид нар байгууллагынхаа удирдлага ажилтнуудаа бол за энэ сар дээр одоо танай байгууллагын иргэдтэй хэдүүлээд донор эсвэлх үйл ажиллагааг зохион байгуулъя гэхэд маш туртаа хүлээж авч ингэж бас ажилдаг. Тэгээд цусны донорын үйл ажиллагааг энэ олон улсын түвшинд Монголын түвшиндээ бас тийм манай аймаг нэлээд сайн дээгүүр ингэж байгаад манай доноруудын бас аж гавья нэлээд байгаа бах. За төрийн байгууллагаас нөгөө цусны төвийн маань эмч байхгүй учраас би бас нөгөө мэдээлэл авсан хэмжээнд дамжуулж ярьж байгаа. Төрийн байгууллагын зүгээс бас яг нөгөө донор эсвэлх үйл ажиллагаанд манай удирдлагууд бас нэлээд анхаарч ажилладаг. Жишээлбэл одоо бас манай оюутны донор бас нэлээд сайлах багт нөгөө цусны донорын маань төв салбар төвийн маань үйл ажиллагааг тогтчуулахад те тодорхой санхүүжилт юм гаргаж тоног төхөөрөмжөөр хангах ч юм уу ийм үйл ажиллагаануудыг бас өнгөрсөн хугацаанд манай аймгийн хэмжээнд хийж исэн ийм мэдээлэл бас байгаа. Чулуунбаатаргийн үед бол одоо баталгаажсан донор гэл яг ингээд өөрөөс нь ингээд цусны наваал ингээд хөдөө орон нутгаар ингээд дагуулаад яваад цусны наваал ингээд байсан гэж байна. Тэгэхдээ өнөөдөр бол он цагийн ирэхэд бас техник технологийн дэвшил гараад юм болон боловсронгүй болсон байгаа ах гэж бодож байна. Тэр үеийн хас одоо хамаагүй өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр өнөөдөр бас ямар яг нөхцөл байдалтай байгаа юм. Одоо бол харьцангуй цусны одоо төв маань бол тоног төхөөрөмж сайтай Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бол бүх тоног төхөөрөмж одоо хадгалалт цусны одоо аюулгүй байдал эдрэг бол маш сайн хангадаг болсон байна. Дээр үед бол батлагдсан донорууд бол одоо яг тэр нүүдлийн амбалтоор маягаар одоо хагалгаанд одоо хөдөө сумдад дуудлага ирэхэд бол доноруудыг 1-3 донорыг дагуулж одоо эмчнэр авч явдаг байсан байгаа байхгүй юу. Одоо бол тийм биш. Бүх юм одоо нэг баркодтай одоо тэгэл цусан бүтээгдэхүүн одоо шинжилгээнд бүгдээр тэр хүн одоо тэр хүний бол одоо юу ч бүх юм нууцлагдсан бүгдээрээ баркод ороод гэж гардаг болсон байна. Бүх юм баркодтай. Тэр манай цусны төв бол маш сайн тоног төхөөрөмжтэй өндөр зэрэглэлтэй олон улсын шаардлага хангасан маш сайн тоног төхөөрөмжөөр хангагдсан байна. Нэвтрүүлгийн төгсгөлд бас та бүхэндээ сүүлийн хормыг бүлдээж байна. Тэгээд бүх нийт сайхан Дорнотынхоо залууст бас сайхан өөрсдийнхөө өвлөр дүрэл болоод ингээд донор болоорыг сайхан уриалгыг бас хэлэх байх гаа гэж бодож байна. За ингээд залуу донорыг одоо төлөөлж залууст одоо цусаа ирж өгж амьдрал бэлгэлцгээе л гэж хэлмээр байна. Би бас яг ялангуяа шинэ залуучуудыгаа бас те одоо цусны донорын игнэд уриалж ийн цусаа өгнө гэдэг бол те одоо хүний амнаас аварч байгаа юм ариун үйл түрүүнд бас мэдээлэлтэй байсан Монгол улсын одоо хамгийн залуу донор 21 настай гэж манай Дорнотын аймагт бас одоо хамгийн залуу донор маань 21 настай политехникийн коллеж оюутан байдаг. Тэгэхээр би бас залуучуудыгаа ялангуяа залуучуудыгаа бас цусаа өгцгөө өгөөрэй гэж уриалж байна. Тэгээ одоо нийт одоо энэ доноруудтай цусаа бэлгэлж байгаа бүх хүмүүстээ одоо баярын мэнд хүргэе. Одоо бидний баярлах ёстой өдөр гэж одоо ойлгож байна. Тэгээд одоо залуучуудтай, хүүхд залуучуудтай дунд үеийнхэндээ цусаа бэлгэлээрэй гэж одоо уриалж байна. Цусаа бэлгэлснээр та яах вэ? Өөрийнхөө эрүүл мэндийн хямд бусдын амь насыг аварна. Ийм сайхан бүс байгаа. Төгсгөлд нь хэлэхэд амьдтай бие биенээ хайрлаж аваарэ гэсэн сайхан үгийг хэлээд ер нь хүүхэд залуучууд та бүхнийг цусны донорын игнэнд нэгдэхийг уриалж байна. Та бүхний өмнө манай Дорнот аймгийн салбар холбооны үүд хаалга бол байнга нээлттэй байх болно гэдгийг хэлбэ.
хэлэх гээд байна. Эрхэм үзэгчдээ Дэлхийн цусны өдрийг тохиолдуулан за үеийн доноруудыг өрн оролцуулсан бидний бэлтгэсэн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд нийт доноруудаа бас цаг цагаан гарган ирээд энэ сайхан яриа өрнүүлсэн та бүхэндээ баярлалаа. Цаашдынх нь ажил үйлсэд бас өндөр амжилтыг хүсье. Та цусаа өгснөөр хүний амьнаас аварна. Та өөрийгөө ч эрүүл байлгана. Танаас цус авснаар цусны эргэлттэй сайжирч, зүрхний шигдээсээс өөрийгөө бүрэн сэргийлж чадна. Таны эрүүл мэнд ямар нэгэн эрсдэлд орохгүй. Монголын улаан загалмайн нийгэмлэг